Уг нь хараа яг энэ gift үүдийг, энэ гурван gift ийг хийхдээ би бичлэг бичсэн байхгүй юу. Тэгээд бичлэг бичээд тавьсан чинь нөгөөх маань ямар ч дуугүй бичигдэн байна. Хамгийн харамсалтай нь тэгээд энэ гурван бэлэг маань аль хэзээний задрах төлөв рүүгээ орчихжээ. Тэгэхээр одоо дахиад бичлэг хийж байна. За тэгээ ер нь бол одоо active байгаа бэлэгнээс энэ хоёр маань л үлдэж байна да. Бусд нь бол ерөөсө бүгдээрээ задрах list эндээ орчихсон явж байгаа юм байна. За тэгээд хэдүүлээ. Бэлгнүүдээ тэмцгээе хамтдаа. Төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Тэмдэглэлт хийхдээ марийнхан бүлгийг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуузай. За тэгээ энд харагдаж байгаа энэ хөрвөгчөнд байгаа хэтэвчэнд байгаа мөнгөний хувьд бол хэдүүлээ хамтдаа бүтээсэн мөнгө байгаа шүү дээ. Ерөөсөө цаанаасаа цэнэглэлт огт авахгүй байгаа би. Тэгээд ерөөсөө энд байгаа мөнгөөрөө л ингээл янз бүрийн хайрцагнуудыг онгойлгоол тэгэл та бүхэндээ бэлэг өгөөл яваад байгаа шүү дээ, тэ. За тэгээд ашиг хонжоо хайж нээе гэх юм бол надад одоо нээвэл нээхээр зөндөө олон ашиг өгдөг case нүүд байна. Тэгэхдээ энэ удаа хэдүүлээ нэг хэдэн ширхэг бээлий авчиж хийчт юм уу да гэсэн бодол надад төрлөө. За тэгээд уг хайрцагт байгаа хамгийн үнэтэй бээлийний хувьд бол Superconductor, Hazmat, Emerald Web гэсэн бээлийнүүд бол байгаа юм байна. За Emerald Web-ийн хувьд бол 3 flute- өөр байж байгаа юм байна. Тэгээд Minimal Wear нь бол мэдээж 7345 доллароор байгаа юм байна. Аа яа, би нэг аймар алдсан. Би энэ Crimson Kimono гэдэг бээлийг байна гэж одоо татсан чинь Crimson Web татсан байсан. Тэгээд тэрийг одоо бандсантаа зарсан. За энэ бол энэ Mangalore гэдэг энэ skin бол энэ шинээс ер нь унах нь бүр маш ойлгомжтой. Одоо эдгээр бээлийнүүд хамгийн өндөр chance тай байгаа. За хэдүүлээ зүгээр шуналаад нэг parade руу нь ороод хоёр дахин үржүүлээд авах боломж байна уу? Байна. Тэгээ ерөнхийдөө бол хоёр бээлийтэй болчлоо гэсэн үг энээс унагаагаад одоо тэгэнгүүт яг нэг даварж болж байна. Тэр нь юу вэ гэхээр хэдүүлээ таваар онгойлгоно. Тэгээ яг энийг гэхдээ ерөөсөө нэг л дарах хэвээр. Таны тохиолдолд бол нэг л дарах хэвээр. Тэгэхгүй тэрнээс илүү дарах юм бол тэгээд уучлаарай. Bye my love. За миний интернетийн хурднаас болоод бас нэг юм жоохон муу онгойлголтууд явагдаж байгаа шүү. Удаад байгаа юм шиг те. Одоо энийг хэдүүлээ хоёр дахь үржүүлээ. Энэ дээр гэхдээ алдах магадлалтай. Яагаад гэвэл нэлээн өндөр зарлага гарч байгаа учраас 622 долларыг хоёр дахин үржүүлэх боломжийн төлөө үзэж байгаа. За энэ дээр алдсан юм болоо да. За алдаж байна. 45% chance тайгаар нэг боломжтой. За энэ бол тэгээ мэдээж high risk штэ те. Тэгээ энийг бол дагаж дуурайхыг хатуу хориглож байгаа. За энийг хэдүүлээ дахиад upgrade лээд үзнэ. Үгүй гэнэ. Бол зарч надад хэрэг байхгүй. Jackpot. Мөн биз. 5 өдрийн өмнө энэ хоёр нөхөр Cool Mint Battle Scar-ад унagaасан гэж харагдаж шүү. Cool Mint Spearmint гэдэг нэг юм хоёр төрлийн бас бээлий байгаад байдаг. Энэ хоёр бээлийний хувьд хоёулаа бас тун гоётой Moto Gloves төрөлд багтдаг бээлийнүүд. Upgrade унал. Энийг нэг upgrade байна уу? Байхгүй гэнэ. Нааш та upgrade өгөхгүй. Одоо битгий давраатай гэнэ. За тэгвэл хэдүүлээ hand wraps over print-ийг үлдээгээд энэ бээлийнээс бол угаасаа байгаа юм чинь. Хангалттай хийчих байх. За хэдүүлээ харж байгаа тэгээд ер нь хамгийн дажгүй гэсэн аятайхан гурван бээлийгээ бэлэг рүүгээ нэмэх болно. За энэ Hydra Gloves case hardened-ыг бас үлдээчихье гэж бодож байна. Одоо хэдүүлээ зүгээр нэг ашиг гарах уугүй юу гэдгийг ер нь хараад тэгээ бэлэг нэмэх үйл ажиллагаа руугаа шууд хамтдаа орцгооё. Гайхалтай. Аймшигт. Юу аймшигтай вэ гэхээр ерөөсөө ашиг хийж чадахгүй нэвтрүүлээ. Хамгийн дээд талдаа одоо алийг унagaасан гэсэн үг вэ? Spearmint, Cool Mint энд унagaасан биш үү? 5 өдрийн өмнө. Bronze Morph, Duct Tape бид нар бол нэг гоё харагддаг бээлийнүүд биш. Гэхдээ ер нь бол үнэтэй бээлий хийхгүй, үнэтэй бээлий хийчихээр тэр маань бас задрахгүй удаж байгаа. Тийм болохоор хэдүүлээ. Зүгээр болж өгвөл те. Хурдан задрах нэг ч гэсэн хүний классанд бас нэг хутга бээлий нэмчихье гэдэг үзэл бодол баримтлалаа. Дагаа явсан дээр баха гэж бодож байна. Moto Gloves, Sport Gloves энэ хоёр л ер нь тэгэл хамгийн шилдэг нь байд юм шиг санагдаад байдаг шүү дээ. Бээлийний ангиллын хувьд. За яг бас энэ Hydra Gloves бас дажгүй санагддаг. Hydra Gloves Emerald билүү юу лээ тэр ногоон өнгөтэй чинь. Тэр бол бас дажгүй санагдаад байдаг шүү. Нов ногоон өнгөтэй. Би бас өөрөө барьдаг л та. Чүлээ. За ингээд бэлгийн үйл ажиллагаанд хамтдаа орцгооё. За тэгэхээр хэдүүлээ эдгээр бэлгийн хувьд сонголтыг хийх юм байна. 3-ын 3 ширхгийг нь хийчихье гэж бодож байгаа. Тэгэхээр гурван төрлөөс нь хийчихье. Case Hardened, Hand Wraps, тэгээд. Driver gloves гээд энэ гурвыг хийчих юм уу да. Энэ overprint яах юм бэ те? Well worn юм байна. За ингээд 2 долларын цэнэглэлтэй шүүн гэсэн урамшууллын кодыг ашиглаж цэнэглээд эдгээр бэлгнүүдэд бол ер нь бол шууд оролцох бүрэн боломжтой. За ийм гурван ширхэг бэлгийг та бүхэндээ зориулаад шинээр нэмчлээ. Энэ 17 оны өдөр буюу нөгөөдөр 8 цаг 43 минутанд энэ бэлэг маань задрах нь байна. Well worn Vulcan очих нь шүү дээ. Нэг ч гэсэн хүний талаас нь хутга байлээ.